дараагийн мэдээ хөргий. Хөрөнгө оруулалтын буюу өмч хөвчлийн эрхийн бичиг нэрээр анх гарч байсан цэнхэр ягаан тасалбарын мэдээлэл болон санхүүгийн зохицуулалт тодорхой бус байдаг. Тэгвэл шударгуурсан хэвлэгчийн төлөө газар өмч хөвчлийн цэнхэр ягаан тасалбарын ашиглалт зарцуулалтын талаар санхүүгийн зохицуулах хороотой хамтран шалгалт хийхээр болсон байна. 1991-ээс 1994 онд цэнхэр ягаан тасалбар авсан 250,000 орчим иргэн байдаг байна. Шударгуурсан хэрэглэгчийн төлөө газар чиг үүрэг их хүрээнд энэхүү эрхийн бичгээр хин хаан ямар компани хуцааг авч хөрөнгө оруулсан болон хүүхэд хин авч байгаа талаар шалгалт хийх юм байна. Хяналт шалгалтыг үнэт цаасны төлбөр тооцоо төвлөрсөн хадгаламжийн төвөөс эхлэх бөгөөд хичнээн хүний хувьцаа ямар аж ахуй нэ гэж компаниуд дээр байрлаж ноогдвол ашиг нь хэрхэн хуримтлагдсан үнийгээ тухайн иргэн авч байгаа эсгийг тодорхой болгоно гэлээ. Мөнгөлбөрөөр байж байна. А гэтэл тухайн үедээ энэ чинь 2-3 асуудал байна. Нэгдүгээр асуудал нь юу вэ гэхээр өнөөдөр ногдол ашиг аваа явж байгаа хүмүүс бас байна. А аваа явж байгаа олгоод явж байгаа аж ахуй нэгж байгууллагуудын хувьд бол шууд үн цаасны төвлөрсөн хадгаламжинд өрөөнд тэр тодорхой хэмжээний ногдол ашигтай холбоотой асуудлууд өөр шийдвэрлээд өгч байгаа юм. Гэтэл тэнд өөрөө хувьцаатайгаа мэдхгүй явж байгаа хүмүүс бас байна. Тухайлх юм бол энэ чинь нөгөө аав ээж нь тухайн үедээ нэг компани хөрөнгө оруулсан, нэг компани хувьцааг худалдаж авсан. Гэтэл нөгөө компани одоо хэлбэрээ өөрчлөх замаар нэр усаа өөрчилсөн тийм менежментийн хувьд өөрчлөлт орсон. Тодорхой хэмжээнд үйл ажиллагаагаа өргөтгсөн гэд ийм асуудлууд байдаг. А хоёрдугаарх нь бол хэлбэрээ өөрчлөөд тухайн үед хувьцаа компани байсан мөртлөө одоо хэлбэрээ өөрчлөлтсөн 233 орчим компани байна. Тэр 233 орчим компани анх бол хувьцаа компани байхад нь хөрөнгө оруулалт буюу одоо хувьцааг нь авсан хүмүүс тэр компани яаж өөрчлөгдсөнийг мэдэхгүй явж байгаа хүмүүс байна. Монголын хөрөнгийн биржээс 2018 онд цэнхэр ягаан тасалбарын талаар олон нийтэд мэдээлэхэд 3 өдрийн дотор 6400 гаруй хүн үнэт цаасны дансаа шалгуулж байжээ. Улмаар иргэд 1 тэрбум орчим төгрөгийг үнэт цаасны төлбөр тооцоо төлөрсөн хадгаламжийн төвөөс гаргуул авсан байдаг. Тодорхой бус шалтгаанаар цэнхэр ягаан тасалбартай холбоотой 10 гаруй тэрбум төгрөг эргэлдэж байгаа тухай мэдээллийг шалгаж ил тод болгох юм байна. Улсын хурлын дарга Зандан шатар Баян Хонгор аймагт ажилласан байна. Тус аймгийн хувьд өвөлжил үүсэж байгаа эрсдэлтэй байгаа учраас улсын хурлын намын чуулган завсарласан. Өнөөдөр улсын хурлын боловсрол соёл шинжлэх ухаан спортын байнгын хороо хэвлэлийн багвуурал хийлээ. Чуулганы хугацаанд тус байнгын хороо 8 хувь тогтоолын төсөөр ажилласан. Боловсролын багц хуулийн шинжилгээ анхаарал 80 тонн өс 450 тонн тэжээлийг үнгүй